Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Ийгл 22 нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаартаа бид Монгол судлалын нэр дэвтэмтэн Пенсильванийн ИС-ийн профессор Кристофер Этвудыг бол урьж ирээд байна. За бидний урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр юуны өмнө өчигдөрхөн та Монгол Улсын их сургуулийн хүндэт доктор цол авсан. Энд одоо баяр хүргэе. Та ингээд Монгол судлаарыг олон жил одоо явж байна. Юуны өмнө яагаад одоо Монгол судлалыг сонирхох болов? Энэ талаараа нэг хувьчлаач. Монгол судлалыг сонирхсан бол сонирхолтой асуудал нь нэг олон хүмүүс надаас ингэж асуусан. Яагаад Монголыг сонирхож байгаа гэж асуугаад энэ олон хариулт нь олон болж байгаа. Гэхдээ Монгол судлалыг эхлээд сонирхуулах хичээл нэг байсан. Энэ эхлээд намайг их сургуульд ороод нэгдүгээр ангид байсан да. Харвард их сургууль тийм. Тэнд Жозеф Флетчер хэмээх багш нь Монгол эзэн засгийн гэж хичээл зааж байсан. Энэ хичээлийн онцлог нь болвол онших номнууд бүгдээр сурвалжууд. Ерөөсөө ямар нэг тийм дараагийн түүхчдэд бичсэн хоолыг онцдохгүй байсан. Тэгэхээр нууц тавчаа мэдээж ностовча Рашиддин содорын чуулган Жовенигийн дэлхийн байлдан дагуулагч Марко Поло рубрик маш олон сонирхолтой материал уншдаг байсан. Хятадын зарим материалуудыг бас уншсан. Тэгээд энэ хичээлээс би олж мэдсэн нэг чухал юм бол Монгол эзэн гүрнийг судлавал дэлхийн түүхтэй маш холбоотой. Хятадын жишээ хятадын түүхийг судлавал дангад голдоо хятадын юмтай харилцаатай. Хятадын дотоод явдалтай маш харилцаатай. Япон ч юм уу Европын түүхийг судлавал дандаа Европын ярьдаг юм. Гэтэ Монголын түүхийг, Монгол эзэн гүрний түүхийг судлавал Хятад, Армян, Перс, Европ, Орос бүгдээ дундад Аз бүгдээ холбоо харилцаатай учраас маш сонирхолтой гэж надад санагдаад байсан. Дараа нь 20-р зууны үеийн Монголын түүхийг судлавал тэр ч бас дэлхийн түүхтэй маш холбоотой. Монголын 20-р зууны үеийн Монгол түүхийг судлавал заавалч Оросын түүх мэдэх хэрэгтэй. Хятадын түүх, Японы түүх гэхдээ олон улсын түүхийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас Монгол судлалын хамгийн сонирхолтой, хамгийн чухал нэг онцлог нь болвол нэг дэлхийн түүхэнд холбоотой, дэлхийн түүхэнд нэгт холбоотой байгаа юм байна. Тэгэхээр бол та бол өчигдөр би танилцуулган дээрээс үзэж байхдаа нүүдэлчдийн соёл иргэншлийг судлах судалгаанд онл арга зүүн шинэ хандлага гаргаж ирсэн гэдэг. Энэ талаараа та биднээс тайлбарлаач. Нүүдэлчдийн судлалын нэг энэ бас бодлоотой сэтэв нүүдэлчд болвол бидний ерөнхийдөө Монголын одоогийн монголчуудыг бодвол голдуу мал малжих үндэстэн гэж үздэг юм байна. Энэ одоогийн байдлаар зөв гэж үзэж болно. Гэхдээ дээр үеийн эзэн гүрний үеийн эзэн гүрний үеийн буюу 19-р зууны үеийн хүртэл монголчууд бас агаагнах үндэстэн гэж үзэх хэрэгтэй. Нүүдэлчдийн яаж нүүдлэж байсан? Ийш тийш нүүсэн болов дангаанц мал хариулахын шаардлагаар биш, харин бас агаагнахаар агнахад холбоотой. Ямар нэг газар тийшээ очивол жишээ говьд газарт очивол энэ бол малт сайн зээр хөрөсгтэй зээр юм хулан дээр үед одоо хулан бол бараг бахгүй амтан болсон шиг юм байгаа. Гэхдээ дээр үед 13-р зууны үед бол хаад болвол ийш тийш явцаа зөндөө олон 100 мянган тоотой хулан муулгантай их байдаг байсан шиг юм байсан. Энэ үнэн тийм олон байсан үгүй юу гэж мэддэхэд зүг. Гэхдээ тийм маш түүхэн баримт бичгүүдийн дотор маш олон ийм амтан байсан. Миний зүгээр нэг хувийн бодол байдаг шүү дээ. Одоо зарим хүмүүс яриад байдаг монголчуудын цэргийн цэрэг дайны тэр урлагийг сүнцүүгийн юунаас авсан гэх. Би болохоор тэрнээсээ илүү монголчууд ан агнуураасаа
Цэрэг дайны урлагаа боловсруулж авсан болов гэж боддог. Тэр яг тийм байсан. Энэ бол дан ганц монголч арай тэр бас дан ганц монголчууд биш. Энэ Туу Азийн нүүдэлчд үндэстэнтэй дайдах хүмүүс бас тэрийг сорох хэрэгтэй байсан. Жишээлбэл Бизантийн нэг цэргийн эдмийн гарын авлагын дотор бид ямар нэг агнахаар бидний цэргийн эдмийг боловсруулах тийм заавар өгсөн байгаа. Энэ Монгол хүн биш. Гэхдээ Бизантийн тэр үед Туркийн нүүлчид үндэстэнтэй тэмцэж байсан учраас түүнээс сорсон. Хятадууд ч бас тэгдэг байсан. Монголын өвөрмөц ялгарл гэдэг нь одоо биднээс хаана юунд харж болох уу? Энэ бол түүхэн замналаас харагдаж байгаа. Ер нь бол жишээлбэл монголчууд шиг нүүдэлчд үндэстэн бас олон бий. Жишээлбэл Сомали, Африкийн Сомаличууд, Казакчууд, хасагууд тийм нүүдэлчд нийлээд олон байна. Гэхдээ шарын шашинд уламжлал шашин, шарын шашин, бурхан шашин тэр ч бас нүүлчид багхгүй. Нөгөө талаар бас энэ Монголын амин чанарт зөвлөлтийн холбоо дуустай нэг талцаатай тийм коммунизмын, социализмын түүхтэй хүмүүс бас онцлогтой. Тийм учраас энэ түүхийн замнал эхлээд эдэн гүрэн байсан, дараа нь шарын шашинд орсон, дараа нь Чин улсын дайчин гүрэн онцгой систем тогтолцоонтор байсан, дараа нь зөвлөлт бод энэ нөлөөн дээр байсан Монголын социализмын систем бүх найраг Монгол ард улсын тийм онцгой системтэй болсон. Түүний дараа л арчилсан шаардлагын үед арчилсан систем бий болгосон бол энэ түүхэн замнал бол цорын ганц Монголд байгаа. Өөр газар юус байхгүй. Ер нь та судалгаандаа бас юуг дурдсан байлээ? Популизм бол их хэрэгтэй үсэлтэй гэж дурдсан байлээ. Тэгээд популизм бол одоо шинэ үзэгдэл биш юм байна. Тэгээ популизмыг та яаж тодорхойлж чинь хизээнээс анх одоо энэ үзэгдэлчих юм байсан. Популизм одоо бидний ярьж байгаа их яригдж байгаа популизм болвол нэг Америкт хүмүүс Трампын ерөнхийлөгч сонгуульд ялсан юм уу Европын популизм сайн Австралид сонгуульд бас популизмын тал ялсан. Тийм учраас популизм одоо их ярьдаг юм байна. Гэтэ популизм болвол дээр үеийн бүр эртнээ тийм их үүсэлтэй. Бүр шин юм биш. Популизм гэсэн юу гэсэн бэ? Миний бодлоор популизм бол доорх нийтийн зал дээр тайлбарлаж болно. Жишээлбэл популизмын бодлоор хүмүүс нэг улс орны иргэд үндэстэн ижил байх хэрэгтэй. Угсаатны талаар ижилтэй юм уу? Хөртөгч нь бол популизмын бодлоор бол цэрэг бол нийгмийн хамгийн сайн загвар. Цэрэг. Тийм учраас популистууд бол дандаа цэрэгийг их дээдлэх. Цэрэг их манай нийгмийн загвар гэж үздэг юм байна. Тийм учраас хүн бол цэрэгийн дотор хүн болгоны адил. Хүн бол ямар нэг тушааланд адилгүй байж болно. Гэхдээ үндэсний сэтгэл санаа адил хэрэгтэй юм байна. Тийм популизмын бодлоор сэтгэл санаа ондоо юм уу сэтгэл санаа янзын плюрализм тэр талаар жоохон сэжиглэх юм байна. Гурдагч юм бол популизмын онцлог нь болвол манай улс орны баячууд гадны баячуудад сүлбэгдэх их сэжиглэж байгаа, айж байгаа. Тэр талаар нэг популизмын нэг онцлог юм болов. Гол хардлага нь тэр үү? Тийм учраас улс төрийн хувьд популизм болов манай улсын өөрмөцийг хамгаалах хэрэгтэй. Гадны баячуудтай харилцамааргүй байгаа. Бас улсын дотор эрэгтэй ерөнхийдөө популистууд бол эцгийн эрэгт тийм үйл санааг их дэмжиж байгаа.
Гэвч team систем тогтолцоо миний бодлоор энэ бол Монголд энэ популизмын яцгоор бол ардын тогтолцоогоос ардын тогтолцоо Монголын ардын системтэй ардын систем эдэд гүрнэвийн ардын тогтолцоотой ардын тогтолцоо бол хүн бүхэн ижилхэн гэр бүлийн бүтцтэй байх хэрэгтэй нэг эцгийн эрхт гэр бүл байгаа түүний дээр хүүхдүүдийг хамаарах эхнэрийг хамаарах энэ бол дараагийн үеийнх нь шин бас нэг шин зэрэг юм уу шин алба хаах хүн төрд бэлгэх хэрэгтэй. Хүн болгон популистийн бодлоор хүн болгоны утга чанар бол төрд бэлгэх гэж үзэж байгаа. Өөрөөр хэл арга гэдэг бол тэр төрд өгөх ёстой алба хувьчуурын хэмжээ юм биш үү? Тэрний нэгж нэг 11-с зарим тасвар төлөхөөс үл барам бас алба хаахтай 10 юм 3 зэрэг гаргах хэрэгтэй. Гэхдээ энэ бол дангаас энэ үеийн юм биш харин дараагийн үе залгамжилсан. Тийм залгамжиж байсан юм байна. Тэгээд ардын тогтолцоо дараа нь хойд улсын үеийн отгийн тогтолцоогийн дараа хошооны тогтолцоо. Тэр өөрчлөн хошооны систем юм сумны хошоо сумны систем гэдэг. Тэр зарим энэ систем тогтолцоонууд зарим онцлогууд гэхдээ үндэстэн зарчим адил. Тэгээд тийм тогтолцоо дангаан Монголд бол нэг онцлог нь болвол малжих орон байсан учраас газар тараалангийг хуваасангүй. Газар хуваасан. Нутаг бэчээр нийтийн нэг жин энэ миний нутаг бэлчээр. Гэхдээ зарим хуваасан эсвэл тараачдын тийм тогтолцоотой бас жишээ бий. Жишээлбэл Европын зарим байдлаар тийм байдал шиг байсан. Феодалын давхаргатай доор бас тараачдын бас зохион байгуулагтай тараачд болгон алба хаах юм уу цэргийн алба хаах хэрэгтэй. Тийм тогтолцоо Норманы харьяантар Англи улс байсан. Хятадын нийлээд олон хэдэн цаг хугацаанд тийм тогтолцоо бий болгосон байгаа. Жишээлбэл Чин Ши Хуангийн Чин гүрэн Хятадыг нэгтгэсэн тэр цаг хугацаа тийм military physiocracy гэдэг нэг судлаач. Өөрөөр хэлбэл юу? Цэргийн болон зүгээр энгийн захиргаан нэгдчихсэн. Тий. Давхардсан тийм тогтолцоо байна тий. Тийм учраас миний бодлоор популизм болвол тэр загварыг ямар нэг сэтгэл санааны дотор энэ бол нийгмийн загвар. Энэ бол бидний зорих нийгмийн загвар байгаа. Яг тийм учраас манай системийн заавалж гэр бүлийн бүтэц ижилхэн байх хэрэгтэй. Эрэхтэй ямар нэг цэрэг орвол энэ эрийн ажил учраас эрийн даалгавар байгаа учраас эцгийн эрхэт гэр бүлтэй байх хэрэгтэй. Гэх мэт тийм өөрөөр харцсангуу тэгш байх хэрэгтэй. Гэхдээ бас тэгш байх хэрэгтэй. Тэгэхээр нэг популизмын нэг талд нь бас нэг талд нь төрийг дайдлах талтай, нөгөө талд нь арт түмний дунд тэгш байх хэрэгтэй. Гэхдээ бүрэн тэгш биш гэх яг нэг хүн төрд ашигтай байвал тэр хүн жоохон өндөр байр суурьтай байж болно. Гэхдээ энэ бол ховын өмчөр ялгах юм биш ээ. Ялгаатай биш ээ. Харин төрд сайн байвал тэр хүн жоохон өндөр эрх мэдлэлтэй, өндөр цалинтай байж болно. Гэхдээ төрд сайн биш байвал тэр эрх мэдлэлтэй байж болохгүй. Ер нь та төрийн тухай ойлголтыг өндлөө. Ер нь нүүдэлчдийн хувьд суурин соёл эрхлэлтэй хүмүүсийн хувьд төрийн тухай ойлголтууд нь өөр байна уу? Төрийн тухайд нь мэдээж өөр тал бий. Жишээлбэл Монголд газрын өмчийн өөр. Гэхдээ ерөнхийдөө энэ бол нүүдэлт шалондоо
гэж хэтэрхий Монгол хийгээд өөр улс орнуудын ялгааг хэтэрхий их ярвал бас нэг буруу байг. Жишээлбэл зарим нүүдэлчдийн миний хэлсэн нүүдэлцүүд үндэстний донд Сомаличууд байгаа. Сомали нийлээд олон өрнөдөхний судлаачид бол нүүдэлчин байвал төрийг сэжиглэх, төрөөс зугтах, төрийг эсэргүүцэх тийм хандлагатай байна гэж нэг зарчим гэж үж байгаа. Жишээ Сомаличуудын нэг бие даасан улс байгуулад эхлээд нэг диктатурын дэглэмтэй диктатурыг унгаасны дараа одоо бараг бүр ямар ч нэг засаг газар байхгүй болсон байна. Энэ бол нэг анархизм, анархик байдалтай болсон байгаа. Энэ байдал нь бол нүүдэлчтэй их тохиромжтой хүмүүс үзэж байгаа. Гэхдээ Монголын нүүдэлчид би энийг судалж эхлээд нэлээд он хүмүүс танд нүүдэлчид бол төрөөс зогтох, төрийг сэжиглэх, төрд орцоморгүй байна гэж надад тийм зарчим гэж хэлсэн байна. Гэхдээ би Монгол түүхийг судлавал монголчууд арай тийм биш байсан гэж би дандаа гайхаж байсан. Тийм учраас энэ нүүдэлчил болвол данганц төрийг ингэж үзэх юм биш. Монголд хэдийн нүүдэлчид байсан боловч төрийг дээдлэх ёс монголчуудад нэлээд чухал улс төрийн зарчим гэж үзэхээс өөр аргагүй. Төр гэдгийн цаана яг юуг ойлгож байна? Төр гэдгийн цаана төрийн бол хамгаалагч гэж ойлгож байна. Тийм. Төр юу гэсэн юм бэ? Жишээлбэл суурьшин үндэстнүүдийн донд төрөг болвол нэг том юм уу ордоо юм уу тийм том байшин White House юм уу тагаангэр юм уу засгийн газрын юу одоо Монголд байгаа шиг саарл ордон шиг тийм том барьсан зүйлүүд байгаа. Гэхдээ Монголын хэдийн нүүдэлчд байсан боловч бас нэг эзэнт гүрний үеийн том чухал орд байсан. Орд байсан бас нэг хэдийн нүүдлэх боломжтой тийм гэр байсан боловч маш асар том гэр байсан. Асар том гэр байсан төдий биш бас олон асар жишээ Чингис хааны хишигтэй тоо бол нэг түмэн хүмүүс хишигтэй тоод байсан. Гэр бүлтэй хамт нийлүүлвэл түмээс хол илүү. Тийм байна. Маш олон хүмүүс нэг газарт цуглуулсан байгаа. Гэвч одоо хүртэл яаж ийм олон хүмүүс нэг газар цуглуулад бэлчээр яаж хангах? Тэр одоо хүртэл ерөөсөө ойлгохгүй. Тэр талаар би нэг өгүүлэл бичсэн байгаа. Энэ өгүүллийн эдий зарим энэ асуудлыг тайлбарлах зарим орлого хийсэн боловч бүрэн тайлбарлаж чадаагүй гэж би өөрөө бодож байна. Тэр чинь нөгөө нэг дагуул хотууд гэдэг шиг дагуул ордуудтай. Тийм, яг дагуул хотууд тийм. Яг олон дагуул хотууд шиг юм. Нэг том хүмүүсийг тэгээд 2 хоногийн хоол нэг газар дагуулын малчд байсан. Дагуулын малчтаас ингээд тойроод байдаг ч юм уу те. Айрак юм уу махан хүргээд өгсөн байсан ба. Энэ бол нэг том яг нүүдлэх хот юм уу, нүүдлэх нийслэл гэж хэлж болно. Одоо ингээ нүүдэл чинь одоо монголчуудын тэр үед ингээ мэдээлэл харилцаа их чухал шүү дээ. Одоо чинь их эзэн хаан нэг шийдвэр гаргалаа. Хүн амьтаа түгэх хэрэгтэй болно. Тэгэхээр тэр үеэс л одоо тэр өртөөний систем их чухал байж байгаа тийм. Өртөөний систем бол замын систем юм уу, замын тогтолцоо өртөөний систем болоо тийм. Мэдээлэл хүргэх гэр нөгөө айлууд нь жухаад ордууд ингээ байнга нүүдэлж идэг. Яаж олж очиж яваа гэд. Тийм бас замын систем замын тогтолцоо бол сонирхолтой. Энэ бас арабын тогтолцоотой бас уялдуулж байсан. Ямар нэг арабын нэгж бол бас өөрийн газрын мянгад арабын тогтолцооны дээр мянганы нэгж бол хамгийн чухал байсан. Мянгад бол өөрийн нутагт бэлчээр уусыг хариуцах
нэг тусгай алба байсан нунтуучин гэдэг. Нунтуучин болвол эрдэнэ дунд зууны Монгол хэлний нутагчин гэсэн утгатай үг байсан. Нууцтавч нунтуучин гэж хэлдэг юм байна. Гэхдээ одоогийн орчин үеийн Монгол хэлэнд нутагчин гэж ойлгож болно. Энэ нутагчинтай байсан. Нутагчинаас гадна бас замын өртөөний тогтолцоонд бас уялдуулсан. Ямар мянгидын дотор өөрийн дотор байгаа зам болвол харьяаж хангах юм байсан. Тийм учраас Монголын эзэнт гүрний янзын сүлжээ гэж үзэж болно. Арабын тогтолцооны сүлжээ, газар нутгийн сүлжээ, бас замын сүлжээ байсан. Хоёр замын сүлжээ, хоёр сүлжээ яг нэг бүс шиг хамтар харилцаатай байсан. Одоо жишээ нь тэгэл нэг удаа ингээд цэрэг цуглуулаа гэвэл бүх нутагт байгаа 1000 дургаа илчилгээгээл тодорхой хугацаанд цэрэг цуглуулд хэдий богино хугацаанд одоо дайчлах боломжтой байв. Тий. Мянгадаас энэ цэрэг дайчлах юм болвол тохилог байсан учраас тэр гол арабын тогтолцооны гол шалтгаан, гол зорилго байсан. Юуны хувьд суурин соёл иргэншлийн хүн ардын хувьд төрийг үзэх үзэл нь ямар ялгаатай байна? Үнэлэгчдийнхаас гэх юм уу? Суурингийн үндэстэн гол зарим хүн амын нэгтгэл ихтэй болдог юм байна. Хүн амын нэгтгэл ихтэй байвал тэр бол суурингийн хүмүүсийн их хүсвэр, газар тариалангийн их хүсвэрийг дуусгах юм уу эсвэл хангахгүй. Тийм байдалд ордог юм байна. Тийм учраас хангахгүй байвал хов хүн дараад ямар нэг шинэ ажлыг олох хэрэгтэй. Хов хүн тийм учраас сөрсөн хүмүүсийн донд хов хүн өөрийн цалин, хов хүн өөрийн юу юм олохоор чухал байр суутай байгаа. Би нэг дээр нэг хүнээс сонсч ирсэн Монголын одоо соёл, Америкийн соёл бас төстэй байна гэдэг. Яасан гэдэг зэрэг Америкчууд ингээд шинэ газрыг юу асан одоо эзэлсэн колончлсон ч гэдэг юм уу. Тэнцээ очиод ингээд амьд төлөхийн тулд өөрөөртөө найддаг байсан. Тэгээд нөгөө индивидуализм хувь хүн төвд үзлэх хөгжсөн өөрөө ганцаараа асуудлыг шийддэг, дасан зохицдог. За тэр зэрлэг өрнөд бол хэрэгтэй бол буудалцдаг тий. Монгол ч гэсэн ингээд цаг агарын хүнд нэг хэцүү нөхцөлд ингээд ганцаараа айл байж идэг. Тэгээд байгалийн мэргэжил даван туулна эсвэл зүгтах замаар нүгэд ингээд таатаа газар руу очиж чинь. Тэгээд өөрөө хинтэж ярихгүй ингээд шийдэл гаргаа яваад байдаг. Тэгээ нөгөө нэг бусдаагаа зөвлөх шаардлага байхгүй. Тийм учраас өөрөө өөртөө их найддаг гэдэг. Энэ хоёр нь ардчлалын соёлд бас эргээр нөлөөлдөг гэдээ би сонсч ирсэн байна. Тий, тэр үнэн талтай би. Ер нь энэ миний сая хэлсэн энэ хүн ам цөөн байвал хүний хоорондох өрсөлдөөн жоохон багтаа. Гэхдээ хятадыг бодвол хятад буюу энэтхийг бодвол хүн амын нягтрал маш ихтэй. Тэгвэл хүний хоорондох тэмцэлдэх юм уу юм их нилээд ширүүн өрсөлдөөнтэй их байгаа. Гэтэ Монгол, Америк шиг хүн амын нягтрал багтай байвал тэгвэл хүн бүхэн өөрийн жоохон өөрийн өргөн газартай юм уу өөрийн тийм тийх нарийн бүх юм нарийн бодох хэрэгтэй биш. Бүх зүгээр жоохон уужим сэтгэл санаатай байж болно. Талнуудах шиг уужим байж болно. Тэр талаар Монгол арай Америкаас илүү уужим. Тэр сүүлийн үед Америкт бас уужим юм уу тийм өргөн талтай үзэснэ багсаах болоо юу бол Америкийн жоохон хүн дүүрэн болсон шиг учраас хүмүүс нь хоорондох зарим нь бол бидний амьдарч байгаа улс орнууд бидний амьдарч байгаа улс болвол ямар ирээдүйтэй хүмүүсийг яг Монгол шиг бидний ирээдүг ямар байна гэж
санаа зовж байна. За бидний цаг маань ерөнхийдөө дуусч байна. Та тэгэхээр одоо нэгэн талд монголоор ярьдаг, үндэтэй ярьдаг бидний хувьд Монгол үзэгчдийг зориулаад бас нэг үг хэлэхөө төгсгөлийн үг гэж хэлдэг юм. Энэ Монголын за ягтай монголчууд заримдаа өөрөө бидний identity, бидний амин чанар алдахаас айж байна. Гэхдээ би харахад монголчууд амин чанар маш сайн хадгалсан байна. Тэгээд тэр хадгалсаар байвал сайн. Гэхдээ үүнээс алдахаас айхрахгүй. Одоохондоо монголчуудын өөрийн дотор монголчууд дандаа өөрийгөө Монгол баяртай өөрийгөө монгол хүн гэж үзэж байгаа. Тэрийг хадгалвал сайн, хадгалвал бас амархан гэж би бодож байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бидний баярлалаа. За баярлалаа. Монгол судлалын нэр эрдэмтэн Пенсильванийн их сургуулийн профессор, за мөн саяхан Монгол Улсын их сургуулийн хүндэт доктор болсон нэрт эрдэмтэн Кристофер Этвуд хүрэлцэн ирж ярьцлага өглөө. Та бүхэнд одоо Монгол судлалын тухай, нүүдэлчдийн соёл иргэжлийн тухай, Монголын түүх, identity, биднээсийн онцлог чанарын тухай бас сонирхолтой яриа болсон бахаа гэж найдаж байна. Таны ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа.